Өнгөрсөн амралтын өдрүүдэд хаал дүр иргэдийн төлөөлөгчдийн урлаас архивгүй орчин бүтээцхээ олон нийтэд хилцүүлгийг хэлээ. Хаал дүр иргэдийн төлөөлөгчдийн урлаас гемтэр гаралтын гол шалтгаан нөхцөл болсон архивталтыг багасгахаар эко дүүрэг архивгүй орчин гэсэн зорилтыг дэвшүүлж төлөвлөгөө гарган ажиллаж байгаа. Өнгөрсөн онд зөвхөн хаал дүрэгт 7200 хүн ирүүлжүүлэгдсэн байна. Ийм тооны хүн ирүүлжүүлэгдэн гэдэг сайн үзүүлэлт биш бөгөөд мөн согтуугаар тэр ирсэлж жолоодож баригдаад торгуулсан 2000 жолооч байгаа юм. Хаал дүүргийн цагдаагийн байгууллагад 13,000 орчим цогтойгийн дуудлага ирсэн байдаг. Үүний 90 орчим хувь нь гэр бүлийн хүчирхийлэл бөгөөд дандаа архивтай холбоотой байна. Үүнээс 780 сөхөн 7-30 хоногоор баривчлагджээ. Хамгийн харамсалтай нь өнгөрсөн онд 30 гаруй хүн архивтай холбоотой амьнасаа алдсан байна. Тиймээс хаал дүүрэг гэмтрэгээс уршин сэргэлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн архивгүй орчин гэсэн ажлыг төлөвлөгөөнийхөө дагуу хийж байна. Архивгүй орчин байх үндэс суурь шалтгаан юу юм бэ? Яагаад одоо хаанууд дүргийн иргэдийн урал энийг бүтэн жилийнхээ ажлын төлөвлөгөө болж ажиллаад байгаа юм бэ гэдэг дээр бас аав хүн мэдээлэл өгье. За одоо ингээд нийт судалгаа ингээд аваад үзэхэд за нийт гемт иргэний 40-60% нь согтуугаар үлддэг. 40-60%. Тэгэхээр энэ ерөөсөө энэ гэмтэрэг даралт нэг өсөд байна, янз янзын харгас, янз янзын шалтгаантай гэмтэрэг өсөд байна, ялангуяа дэрэмлийн хүчтэй өсөд байгаагийн шалтгаан нь ерөөсөө архитал. Арх гэхээр бид нэг хитэ архичин хүн бодоод байдаг. Нэг өдөр болгон уудаг, байн өрүүлжүүлдэг ийм улсуудыг ойлгоод байдаг. Гэтэл нийгмийн дунд тагсан бүх хүмүүс тагсан, ерөөсөө нийгэм тэр чигээрээ тагсан Монголын нийгэм байгаа. Архиталтай ерөөсөө анхаарал хандуулдаг. Архитект гэдэг юм байх та бид нар өөрсдөө болчихно. Өөрсдөө болчихно. Одоо та бүхэн одоо ингээд яг ингээд өөрсдөө бодож суугаарай. За бид нар би ингээд архи бодлоо би ингэдгүү чирсэн гэдэг. За би нэг баяр ослоо 100 татдгүү. Татдаг. Одоо энэ зуны цагаар цаг сайхан бол чинь зугаалга явлаа. Найз нөхдөдөө уулзлаа. Айлс задлалгүй задлалдаг. Нэг нь одоо тэмдэглэлд баяр одоо одон медаль авлаа. Бас амжилт бүтээл гарлаа. За ялангуяа эрчүүд бие биен дээрээ очихдоо арх хөвөч шигдэв. Эдэний дээж. За тэгээд төрсөн өдрөө ингээл төрсөн өдөр янз янзын тэмдэглэхээр архгүй шигэн оосон болоод. Тэгэхээр энэ гемт иргэний чинь үндсэн суур нийт гаралт нь яг ийм үйл ажиллагааны дараа гараад байна. Нөгөө нэг бидний архичин гэж хэлээд байгаа хүмүүс чинь бас тийм амар гемт иргэд холбогдохгүй. Зүгээр л одоо энгийн бааранд хоёр залуу бие биенийхээ огт танихгүй хоёр залуу дайралдаад хоёулаа халамцуу бие биендээ нойл дороод шүргэлцээ. Тэгээ шүргэлцснээсээ болоод бие биендээ чи яагаад намайг ингэж байгаа гэж яагаад хоёулаа сохтуу нёгийг зодчдаг, цогчдаг, нөгөөдгийг нэмлэгд очдаг, нэг нь ингээд хоёулын байгуулгын хаалга. Тэр өдөр тэр хоёр арх уугаагүй бол хэзээ ч юм байна. Тэгэхээр гемтрэх гаралтын шалтгаан нөхцөл бол архитект юм аа. Архитект гэдэг чинь энэ нийгэмд байгаа 30 жил Монголын төвшөнд илэрхийн хурцтсан энэ архитектийн төвшин өндөр болсонтой холбоотойгоор энэ маш өндөр байгаа бидний өдөр тутмын хэв зан заншлыг өөрчлөх асуудал байна. Улс төрийн иргэд 13 асуумжид хариулт санал хүсэлтэд бичгээр өглөө мөн архивны хэрэглээг багасгах хамгийн гол санаануудаа иргэдийн төлөөлөгчдийн орлын гишүүдэд хэлж өгсөн юм. Болгон мэддэг олон жил ярьсан өөрт хамаагүй юм шиг боддог тийм. Тэгээ энэ өдрийн энэ хилцүүлэг мэнэ саналд өгчин. Тэгээ энэ өөрөөсөө яаж эхлэх вэ? Одоо хамт олноосоо яаж эхлэх вэ гэдэг дээр ярьж байна. А төр зэсгээс бол зөвшөөрөл архи худалдаалдаг цагийг багасгаад өгөөч. Архивны савлгааны хяналтан дээр бас төрийн бас стандартуудыг багасгаж тогтоож өгөөч. За мөн одоо бүгдийн боловсруулалтын систем багаас нь энэ архивны хор нөлөөллийн асуудлыг боловсруулалтын систем тусгаж өгөөч тийм ээ. За мөн тэгээд одоо энэ архивтай холбоотой зан заншил хэвшлүүдийг ер нь одоо ингээд хүмүүстэй ойлгуулж өгөөч гэсэн юм саналуудыг гаргаж байна. Тэгээд өнөөдрийн үйл ажиллагаа манаас хаал дүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурл хаал дүргийн гэмтрэлээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зүйл байна. 2020 оныхоо архивгүй орчин бүтээцхээ гэсэн юм ажлынхаа төлөвлөгөөний дагуу явж байна. За мөн одоо нийслэлийн засаг дарга маань 6 сарын 20-нд бас энэ үйл ажиллагаануудыг дэмжиж хотын хэмжээнд явж байгаа. Цаашдаа саяны энэ иргэдийн хэлсэн саналууд ер нь архивтаа одоо Монгол улс маань бид нар иргэдтэйгээ хамтарч тэмцэх ёстой. Архинаас гарч байгаа тоон мэдээлэлүүд бол үнэхээр аимшигтай байна. Архитект гэхээр зөвхөн хэдэн архичин улсуудад тоож бид дүгнээд байдаг. Архитект гэдэг нь бид нар өөрсдөө байна. Өөрсдийнхөө өдр тутмын
хилж байгаа хөвшиж байгаа тэр архиж байгаа хөвшлээ багсхыг гэдэг дээр бол өнөөдрийн оролцсон хилцүүлэгт оролцсон бол санал нэгдсэн. Тэгээд энэ одоо бүх хүмүүсийн саналыг дүүргийн хэмжээнд явуулж байгаа. Аван тэгээд энэ саналаа нэгтгээд дүүргийн өдрөд ямар шийдвэр гарах хэвтэй, нийслэлийн өдрөд ямар шийдвэр гарах хэвтэй, Монгол улсын өөрөө ямар бусад холбогдлууд ямар шийдвэр гарах хэвтэй. Ингээд нэг одоо дүгнэлт хийгээд бид нэг цогц дахин нэг шийдвэр гарах бол яг нэг хөвшөөд явцсан байна гэдэг дээр одоо иргэд маань саналаа хэлж байна. Энийг сүсгэлээ бид нар энэ хилцүүлгийнхаа гол ачаалбарууд гэсэн. Коронавирусын халдварыг сэргийлэх зорилгоор архивгүй орчин бүтээцгээ хилцүүлгийг 40-50 хүн оролцохоор цомхон хийж байна. Мөн амны хаалтны удаагийн хамгаалалт хэрэгслийг иргэдэд тарааж хүмүүсийг хитаархан суулгахгүй байх зохицуултыг хийжээ. Энэ олцлогийг хавал дүүргийн бүх хоронд хийн иргэдийн санал хүсэлтийг авч дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн урлаар хилцэн ямар ажил хийх шийдлийг гаргана гэлээ. Мөн хотын удирдлагуудад санал хүсэлт илгээх болно гэж хавал дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Цэрэн онцолж өгсөн юм.